сайн байна уу? Бид яг мэдээлэл хатан төлөвлөгөөний сургалтад байна. Яг одоо Cisco дэжгүүр бэлтгэсэн багаж байгаа. Трамштай Олимпиадын багтш байна. Энэхүү Олимпиад маань болохоор шинжлэх ухааны технологийн сургуулийн бүрэлдэхүүн сургуулийн төлөвлөгөөний багтш байна. Энэ жилийн хувьд 2 дугаар таа цохож байгаа Олимпиад байна. Энэ жилийн хувьд онцлох зүйл нь гэх юм бол тахны технологийн сургууль уулаас баг болчих байна. Амн нуйсын Монгол Улсын сургуулийн сургуулиас болчих байна. Нийт 19 баг болчих байна. Та өөрсдөө хүсэж байна. Ийм бол одоо нэг